За, сүүлийн 2 жил би ер нь нилээ хийшчээ явсан. Тэгээд онгоцондоо суугаал те, буудалд очиод аялал, хуралд суугаал. Үнэхээр гоё үүдэг. Гэхдээ онгоцны буудал руу явах болон Монголд ирсэн дараах нөхцлүүд айгүй хэцүү. Яг л би өөрөө машингүй, тэр үед завтай найзууд байнга таарна гэж байхгүй. Гэрийнхнээс шууд хүргээд өгөх хүн байхгүй. Тэнгүүд машин яах вэ? Яаж онгоцны буудлаас харих вэ? Яаж онгоцны буудал руу явах вэ гэд юмнууд тулгардаг байхгүй. Зарим тохиолдолд ажлынхантайгаа, зарим тэгээд нэг хоёр тохиолдолд найзуудтайгаа шууд ирж таарсан. Тэгээд хамгийн сүүлд болохоор би гав ганцаараа явах хэрэгтэй болоод аргагүй байдалд орсон чинь Facebook маш ухсан. Тэгээд энэ Абаг application тэй таарсан. Ороод тэр нислэг гэд хамгийн доор байгааг дараад болчт юм бэл. Тэр бүр бүр аминд амар орсон. Та нар ч гэсэн хэрэг болох байх гэд орууллаа. Бүгднгийнх нь одоо зорьсон ажил саадгүй бүтэх болтугай гэд бичлэгээ дуусгая.